бүжинлам. Аа, өнөөдөр АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэг ямар АВЪЯАСЛАГ үзүүлэхөө бүжинлам аа? Дүүсүүл. Та дуугаа дуулаарай. Аваа би наачлаа айлхын болж үйн. Эйжэ би наачлаа айлхын болж үйн. Тэвтэштэй зүсэнаа, дэлхийдээ манцанаа. Юугаас ижил хоёрнаа, үүрдүүрдаасаа. Хасанаа, ахаа би наачлаа айлхын болж үйн. Эхжэ би наачлаа айлхын болж үйн. Тэвтэштэй зүсэнаа, дэлхийдээ манцанаа. Юугаас ижил хоёрнаа, үүрдүүрдаасаа. Хасанаа, аавэжэг айлхын гэж түүл алтандаадаа. Наандаа бид. Түмөө наадан жагаж байна. Дэвтэждээ зүүсэнаа, дэлхийдээ манцанаа. Юугаас ижил хоёрнаа, үүрдүүрдаасаа. Хасанаа. Баяр хүргэе! Ямар гоё дуулт юм бэ? Ийм гоё дуулт юм чи одоо хүлгэм. Үнэхээр гоё уншаад өчгдөхөө. Цагаан засан малгайтай, ногоон модон хүрэмтэй. Хүх хүсэн хоймотой барин хангаа уул минь маш дэлгэр хангаа минь мал сүгээр дүрэн малчин олон монголчууд жаргал цэнгэлээр дүрэн. Харин одоо хав ээжигээ танилцуулж хин гэдгүү? Манай ээжийг Жулаа гэдэг, манай аавыг Намжил Сүгэн гэдэг. Манай найз дүүтэй юу? Үгүй. Хахагчтай юу? Үгүй. Адууд хайтай ээж автагаа мэнчлэгээд шүү дээ. Аав ээжтэй хайртай шүү, эмээ өвөөтэй хайртай шүү, багштай хайртай шүү. Аа, юу яг оо? Хайртай бүх хүмүүс нь дөнгөж цай чиний хийсэн мэнчлэгийг хүлэн аван сонслоо. Нэ цаа, чи ингэ томболоод ямар мэрэгчлээ болоё гэж бодож байна? Эмч. Эмч болох уу? Мундаг эмч болох уу? Тийм. Хүүхдийн эмч болох юм уу? Тийм. За тэгвэл том болоод мундаг сайн хүүхдээ имж болоорой гэж хүсэн гэрэж байна. Үгүй тэгэлгүй яах вэ? Харин өдөр нэгээ нөгөө намаг гурав талангууд нэдэ нэрээ заяа. За 1 2 3 И. Манай найз бол бид гарч ир. Хаппи дапи дүүги пон. Зүгээр. Үгүй даа гэсэн үү? Тий. Манай найз барбигаар тоглох дуртай юм уу? Тий. Ха? Зиндаа олон гоё барбитай боллоо та тийм ээ? Тэгээд бас нэрээ найзаа нархан хүүхдийн тоглоомын төвд нэг цаг өнгөө тоглох эрх юм бичих өгч байгаа шүү. За юу? За аа нархан хүүхдийн тоглоомын төв нь болохоор Жүнхө музейн замын эсрэг тал Everyday худалдааны төвөөр 2 давхар байгаа шүү. За юу? За. За ингээд найзаа манай нэвтрүүлэгт ирж оролцсонд маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Та төний намын эдг. Оо, намын биднэстэй. Гурунастай юм уу? Гурунастай зөндөө та болсон юм байна шүү дээ, тэ? Үгүй. Намнаа өнөөдөр АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэхдээ ямар АВЪЯАС үзүүлэх вэ? Дуу дуулгүй шүлэг үүшх үү? Дуу. За тэгвэл дуугаа дуулаарай. Намнаахай манай тататати май унач явая масивэт явая там тани унса нога мото тади яз май дуут юм бэ ястай гой дуут юм бэ ханаа чүлэг уншиг уншихгүй та тэгвэл хав ээжигээ танилцуулаарай хав ээж нь ингэдэггүй Эдэн жигцэг гэдэг. Хавнин гэдэг вэ? Аав тантаа суун. Ичтэй юу? Ичгүй. Дүүтэй юу? Дүүтэй. Дүүгэнин гэдэг. Дүүгэ матаа гэдэг. Аа за. Чи ээж аа утнатай бүгдээрд нь хайртай шүү гэлч. Аав ихтэй хайртай си дүүтэй хайртай суу. Тэгээд бас өөр хин хайртай байлаа. Чи өөр хин хайртай байлаа. Хани мэдэ. Аа. Өөр хин тартай байна за. Аа яа ото. Өөр. Там та ото ба. Манай мишэ тартай юу? Хайртай. Манай можог тартай юу? Хайртай. Харин надад тартай юу?
Хаатай. Хаата. Манайд чи том болж байгаа ямар хүн болох вэ? Таата. Цагтаа болох юм уу? Эмэгтэй цагтаа болох юм байна тий? Ямар гоё. Манайд мундаг цагтаа болно тийм ээ. Тий. Хавч гогонд орж байгаа үст дээ. Тий. Арахгүй байгаа юу? Аттага. Аттага. Аттага одоо дэстэй сайн хөвтэй шүү. За юу? За одоо харин намайг гурав татан гот нэтэй нэ шүү. За. Эй, хаяр гурав. Манай нэг зур бид гарч ир. Апи, тапи, дуги, пап. Тара! Тара! Ача! Коёно! Хаяр. Апи татчихно. Тэ. Тангэт нэца. Чамаг ээж аавыгаа өгөнд мундаг сайн ордог. Тэгээд бас дүүтэй хайртай болгоо чинь энэ гоё билгийг өгч байгаа шүү. За юу? Тэгээд бас нэца манай аяслаг багчууд нэвтрүүлэх дэрж оролцсон баярлалаа. За энэ нэца. За. Баярлалаа. Баярлалаа. За нэ нэца. Сайн. Танилцъя. Чамаа хин гэлгүү? Намайг анхцуул гэдэг. Хин гэнэ? Анхцуул. Анхцуул. Биднээс тавэ. 6. Манай нэ сургуульд орсон уу? Орсон. Аль сургууль сурж байна? 26 дугаар сургуулийн 1-р ангийн сурагч. Аа за. Авэстэ багцод нэвтрүүлэгтээ ямар авэс үзүүлэх гэж байгаа вэ? Дуушүлэг. Би чамаа гарсан чи зөндөө авэстэ юм шиг харагдаж байна. Энэ медалууд чи юуны медаль юм бэ? Энэ цэцэрлэгийн шилдэг хүүхдүүд олсон медаль. Яа! Энэ гац зургийн оролдоо нь 2-р хэвчлэн. Вах тийм үү? Энэ хараа зургийн наад зардал. Вах! Энэ дуусах юм танд авсан. Яа! Ямар олон гоё медальтай юм бэ? Ийм олон медальтай юм чи гоё тоолох байх тий? За дуугаад дуулаа. Насан багта нэгэн өглөө нарыг би эхэлэж гэсэн юм. Наар тихээ нэгэл сайхан намайг хараад инээж байсан юм. Өдөөсн би байсан инээж өөдөн чиний гараа өгсөн юм. Алтанхан наар түүний хариуд алган дээр минь нэгчээ тавьсан юм. Насан багта нэгэн өглөө нарыг би эхэлэж гэсэн юм. Хурамтаага суу самарсаар гэжиг хараад инээж байсан юм. Өдөөс нээж байсан инээж хөргөө цагаас үгээ өрсөн юм. Сайхан наар түүний хариуд шандах дүрн туяа өгсөн юм. Ямар ямар гоё дуулт юм бэ? Харин тэ. Тэгээд дооныхаа үгнийг сони юм аа. Надад дөрөв шинэгтад авсан байж тээ. Ханаг дуурд уу яах гэж штэ. Тэгээд хатгалцсан баг та тээ. Эсвэл одоо савн тэгээд авсан юм доо. Чи юу гэж бодож байна? Шанган тэгээд авсан баг. Шанган тэгээд авсан туяага яасан юм бат? Гэрте авчирч байгаа ууц юм болов? Гэрээ дуулаад авсан юм шүү. Юу гэж бодож байна? За за, найзаа та шүтгэн ши. Аргалын утаа байргалсан мачны гэр төрсөн би хатар хян өдгөө өлгөм гэж боддог. Цинкер маань цунгасан алсын бараг хертэд цэлгэл сайхан өдгөө сэтгэл багтам харгаад үлээж байгаа салгын шиг үлээж байгаа юм шиг хөшөөлт ээж юмгаар илээж байгаа юм шиг энэ нүгөө сайхан санагтаад илэг зүрх минь нагдал хосгүй баярын нэлмэс хоёр нөтийн бүхтэг. Баярлалаа! Ой, би нэг шанаг дуурын туяаг яах гэж авсныг ойлгочлаа. Яах гэж? Хэн болохоор шанагнаас туяаг нэг гаргаж ирээ асахгүй ч гэрээр нь дуурын гэрэл гараа ш. Тэгээ буцаж яаж авах юм бэ? Тэгээд болоо, буцаж авахгүй тий. Нэ, за, нэзэ. Одоо гэр бүлийн хаталцуулаач. Манай аваа ганц юм, манай аваа баян баса гэдэг, манай ээж ганц юм гэдэг, манай эмэг оюун билэг гэдэг, манай өвөг Энүүш гэдэг. За тэгвэл одоо гэр бүлийнхэндээ зориулаад чин сэтгэлийн мэдлэгээ төвшүүлээ. Эмээ аваатай хартай шүү. Ээж аваатай хартай шүү. Адууш аваатай хартай шүү. Дүүтэй хартай шүү. Эмээ аваатай хартай шүү. Хартай татныхын бүх хүмүүс мэдлэгээг нь хүлээн авсан махаа гэж бодож байна тийм ээ? Тэгвэл манай найз юу том бодоод ямар мэдрэгчтэй юм болох вэ? Эмч. Эмч болно. Хой зурдаг эмч басан тий? Тэ? Тий.
Хөө яг. За одоо орно намайг 3 толон гот нүдэ ань шүү. За юу? За. 1 2 3 Манай найз бол бид гарч ир. Аппи, таппи, дуги, пок. Чичээ. Билгэн таалагдсан уу? Таалагдсан. Чамайг аав ээжийнхээ өгөнд ордог мундаг сайн өгдөгөө ч өгж шүү. За юу? За. Билгэн болоод мундаг сайн эмчүүдээрээ за. Эгүү яг уу. Тэгээд нархан хүүхдийн тогтоомын төв нэг цаг өнгөө тоглох эрх юм бичиг өгж байгаа шүү. За юу? За. За ингээд манай АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэгт манай хөрөлцөнг гэрч авсан явдал маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Самэн нэ за. Сэн. Манай нэ зэг хин гэдэг үү? Нямнга. Нямнга эдмэстэй. 5 настай. 5 настай зэзэрлэгт явж байгаа юм аа за. Тий. Манай нэ АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэгтээ ямар АВЪЯАСЛАГ ирсэн бэ? Дууд болон шүлэг өшин. За тэгвэл гурлаа дуугийн сонсгоо шүү дээ сонсгоо. Дуугийн сонсгоо. Радуугийн сонсгоо. Дэвэртэй шууд гэрээсээ дэндүү бүтэн гэрээсээ энгэр нүдтэй гэрээсээ ангираа захсу ангираа захсу айлын цаха мамуса аваад явтаа хулгайцыг байраа давтаг гэрээсээ Карлсан Баярлалаа Карлсны тухай үнгээр гойдоо тухай Гонгар гайтай тоолсаа тийм ээ? Тий, гайтай тухай тоолсаа тий. Хүйнэ зэ? Нөгөө чи сая энэ дууг чи чамд хэн зааж өгсөн бэ? Багас. Аа, багш нь зааж өгсөн юм уу? Харин одоо гоё шүлгээ өмшөж өгөөш нэ за. За. Тгээсэг гошуудаа дэндүүн нүдтэй байцааны шиг зихтэй баг юмгаа шиг шүлттэй гин жохан байлаа шүү гэж нэм там. Манайд ч жаага тантан бүтүү актив нга тоотуудаа бүтүү хүний тухай бүтүү гизний тухай Карл ч бас бүтүү штэ те хаач бас хавтагдгаа бас бүтүү те манайд аав ээжигээ танилцуулаад хингэдэгүү аав гистмаст ээжи чимгэ чи дүүтэй юу дүүтэй дүүг нэгди мөнгөшөлт ахын нэгди ахыг уу Чимка. Ичиди. Итгэ. Дээжэна. Аа. Уугин. Уугаа. Тэ. Уугаа болохоор. Сквадр гэдэг үү? Э? Сквадр. Чаансан. Чингис. Биш үү? Чингис муу юм уу те? Аа. Нэмэг нь бүртээ үчин гэдэг үү те? Нэмэг. Татга. Татга. Ти. Багтах юм уу? Ти. Оо та. За тэгвэл одоо бүхэн танддаг хүмүүстээ зориулаад юу хөө за? Авэжтэй хайртай шүү. Ахын хэттэй хайртай шүү. Мэвудтай хайртай шүү. Дүүтэй хайртай шүү. За, манай найз минчлэг бүгдээрээ хүлээж авсан байгаа тийм ээ. Тэгсэн махаа тэгсэн баг. Манай найз том болоод ямар мэдрэгчтэй болох вэ? Эмч. Эмч бол мэдээж гэдэг үү яг уу? Өнөөдөр манай нэвтрүүлэг дарсан бүх эрэгтэй эмэгтэйг бүгдээрээ эмч болох гэсэн чинь амар сонирхол байгаа сты за. Зөндөө эмч нар болох нь шүү дээ. Харин одоо нэг зэн намайг 3 толонгоос нүдэн нэрээ заа юу? За. Нэг өрөмрэй. Манай нэг зур бэлэг гарч ир. Аппи, таппи, дуги, пам. Чүүдүү. Гайн уу? Гайн. Бэлгэн таалагдсан уу? Таалагдсан. Чамаа нөгөө аав ээжигээ өгд мундаг сайн ордог болгоо ч өгдөө шүү. Заа юу наа? За. Тэгээд бас Чингис хааны аж ахуйн болохоор ч өгж байгаа шүү. Заа юу? За. Яа? Бас нэрэ нархан тогтоомын төв нэг цаг өнгөө төгсөх эрх юм бичгээр шагнаж байгаа шүү за. За. За ингээд манай АВЪЯАСЛАГ багчууд нэвтрүүлэг дарагдсан. Маш их баярлалаа за. Баяртай. Баяртай. Тавн дурга тавн настай
56 настай юм уу те? 56 гоч. Дахиад таваар гэхэд чинь юу болчих юм штэ? 100 болчих та. 56 настай. Оо тийм үү? Манай дан чинь авьяаслаг багачууд нэвтрүүлэгтээ дуу шүлэг унших гэж байгаа юу? Үгүй, үжиг үжиглэн дуудуулан шүлэг уншина. Ямар их авьяастай бэ те? Тийм ээ штэ. Тэгвэл хамгийн ихээр нь бүжгийн үзье дөхөө. За тэгье. Ха? Дуугаад болох юм уу? Шүлгийн үзье. Дуугаад болно. За дуугаад болно гэж байна. За дуугаад болж. Алтнаа мандахыг ав ичдэг би харлаа аль мамуутай тоглохоор алхаатан биелээ нэзаа намайг хараарай наатан бүжгэн бүжи хүмүүсээ биднийг хараарай хөрхөн бүжгэн бүжи Ямар гоё дуулт юм бэ? Ийм гоё дуулт юм чи надад нөгөө шүлгээ шууд уншиж чинь. Манад нэг удаа мандалгүй лээ. Тэр мрояд хэд хатгаан болгоо. Амар байна уу гэж миний өвдөө мэгсгэн залглаа. Дааг далантай, бүрө бүлтэнтэй, төлөн хань төсөөлтэй. Өвөлтэй өнтэй сайхан байв уу? Амартай автай сайхан байв уу гэж миний өвдөө залгаж байгыг Би харлаа даг далантай, бүрө бүлчинтай, төлөн хань төсөөлтэй, өвөлтэй өнтэй сайхан байв уу? Амартай автай сайхан байв уу гэж миний өвдөө альцж байгыг жигдэлтэйгэн сонслоо. Яруу найргаар өвд цэцлийн яхийг мэдлээ. Баярлалаа. Үнгээр нэрэ манай Настай хүмүүс хоорондоо ингээд мэдлэхээрээ үнэхээр гоо яруу найр шиг сонсогддог тийм ээ? Аа. Бид нар ч гэсэн бас тэрийг нь өвдөж аваад ингээд сорох юмстай тийм ээ? Аа. Тэлгүй яах вэ? Үнэхээр гоё шүлэг байна тийм ээ бонго? Аа, эсвэл гоё шүлэг ээ. Аа. Цагсрын. Аа, одоо харин ч бид гурав дээж аваагаа танилцуулаач. Манави инкватор гэдэг манай ээжийг тунгалах тамир гэдэг манай дүг баасан дарч гэдэг Манай нэ ах ихчтэй юу? Ах ихчтэй. Ах чинь ин гэдэг үү? Манай нэ ганока гэдэг манай агаа очроо гэдэг Аа тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэй гоё мэнчилгээ төсөөлөдөх үү? Аав ээжтэй хайртай шүү, дүүнэртэй хайртай шүү, ах эгчтэй хайртай шүү, эмээ өвөөтэй хайртай шүү, ангийнхандаа хайртай шүү, багштай хайртай шүү. За манай найзын мэнчилгээ бүгдээрээ сонсоод баярлаж байгаа хэрэг тийм ээ. Тэгэлгүй яг уу. Манай найз чинь том болж байгаа ямар мэрэгчлээ болох гэж байгаа вэ? Дуучин. Дуучин болох юм уу? Аа. Оо ямар гоё мэрэгчлээ болох гэж байгаа юм бэ? За, цангсрын харин одоо бүгдээрээ чиний нөгөө бүжгийч үзье дэх үү? За тэгье. Бүжиг үзье. За тэгье. Thank you.
авьяаслаг хүүхд юм аа. Дуулдаг, бүжгэлдэг, шүлэг уншдаг үнээр мундаг юм аа тийм ээ. Тэгвэл яг уу. Одоо л авсрэ. Намайг 3-7 гот нүдэ айна шүү. Заа юу. 1 2 3. Манай найз зөв бэлэг гарч ир. Аби, даби, дуги, пап. Тэгэ. Гайна. Гай бай. Таалагч ана. Таалагччий. Үнэхээр хөөрхөн баар би яваад тэ. Чамаг нөгөө нэг хав ээж байгаа үгэнд мундаг сайн ордог. Тэгээ бас мундаг гой дуучин болох гэж байгаа чинь бидгийг үлжээ шүү. За яна за. Тэгээд бас нархан хүүхдийн тогломын төвөөс нэг цаг үнгөө тоглох ирэх юм бичгээр шагнаж жагаан шүү. За юу. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Сайн байна уу за? Сайн. Чамаг ингэдэг вэ? Ану. За ану хитэнээс тэ. 6. Өнөөдөр дууд бол хоо шүлэг уушгүй ямар авис үзүүлж гэж ирсэн бэ? Шүлэг дуу. За тэгвэл эхлээд нь шүлэг уушаарэ. Вомин гэтэ тэлмиг тэнгэр имэмин гэтэ уудам тал аамин гэтэ ханагар уул ээжмин гэтэ тэлмиг тэнгэр аамин гэ ахмин гэтэ ургаа мод ихчмин гэтэ гойхон цэцэг би өөрө ганган ирэхэ. Баярлалаа. Аа нууш шүлэг бай. Ийм гоо шүлэг өнстэй юм чи одоо шууд дуугаад болчих уу? За. Ава би өнөөдөр алтан таваалаада эжэ би өнөөдөр эдмин таваалаада гойдо гойдо алтан тав гойдо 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 эдмин тав гойдо алин жоох маманууд алин нааш хүрээд алтан тава тариод элгүүд бүжгээ бүжгэлээ гойдо гойдо алтан тав гойдо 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 эдмин тав гойдо. Яа байна? Манайд 6-наас дээр гэлөө. Тий. Тэгэхээр сургууд орсон гэсэн үг нэ за. Орсон. Аль сургууль сурж ийн? 44. 44-дгээр сургууд орсон. Тэгэхээр аль эдийн алтан тавын эзэн болсон юм байна те? Тэндээ болоо удаан завсан уу? Тий. Мундаг байж та сайн байна. Нэрээ нэ за. Чи одоо гэр бүлийнхнийгаа бидэнд танилцуулаач. Манай ээж гэрэлмаа гэдэг, манай аав баяраа гэдэг, манай ахыг цансраа гэдэг, манай ахыг Дөлгөнө гэдэг, манай дүг зулаа гэдэг, манай ихчиг бибэ гэдэг. За тэгвэл нэз харин одоо санийхаа бүх хайлт өгнө бүх хүмүүстэй зариулаад мэнчилгээ төвшүүлээрэй. Аав ээжтэй хайртай шүү, эмээ өвөөтэй хайртай шүү, ах ихчтэй хайртай шүү. Аа. Манай нэг юм том болоод ямар мэрэгчтэй болох вэ? Эмч. Эмчээ. За тэгвэл манай нэг мундаг сайн эмч удаарай заа ёо. За. Харин надад нэг намайг 3 толонгод нүдэ яриа да. За. 1 2 3. Манай нэг зөвд бид гарч ир. Апи, тапи, дуги, пап. Тэрэгтэй. Гайно. Гай. Таалагдчихэв үү? Таалагдчихэв. Чамайг том болоод мундаг эмч болох гэж байгаа. Тэгээд бас ээж аавтай хайртай тэднийхээ өгд маш сайн ордог болохоор чинь билгээг өгч байгаа юм шүү. За юу? За. Тэгээд бас нархан тогломын төв нэг цаг тоолох их юм бичгээ шагнаж шүү. За юу нэ за. За. Аха, ингээд нэг аяслаг багчууд нэвтрүүлэгт ирж оролцсон баярлалаа. Баяртай. Баяртай. За сайн байна уу? Сайн байна уу за? Сайн. За чамайг ингэдэг вэ? Ами Эрдэн гэдэг. Ами Эрдэнэ? Чи хэдэн настай вэ? 6. Чи үнэхээр гоё нэртэй юм аа. Манай нэг сургуульд орсон уу? Орсон. Аль сургууль сурж байна? Арас гоор. Арас гоор ба? Арас гоор сургууль байт юм уу? Ага арас гоор. 3 дугаар. Арас гоор. 3 дугаар сургууль юм уу? Амьдрал нь арас сургуульд орох ямар байна? Гой. Гой. Юу гой вэ? Юу гой вэ? Гой хичээл заагаад, гой бийн тамир араад, гой балетэр хичээлдэг. Тийм үү? Тийм үү? Монгол сургуульд ч гэсэн гой хичээл ороод, гой бийн тамир ороод, гой бүжгийн хичээл ордог ш. Тийм. Тийм. Яа ари юу гараа гоё юм бол? Бүгд нэр орсоор ярьж гэнүү. Тийм. Тэр л гоё баг тийм ээ? Тийм. Билгүй яг уу? Нада чи өнөөдөр нэвтрүүлэгтээ ямар аяваасаа үзүүлэх гэж байгаа юм? Дуу бүжиг. За тэгвэл үнгийн хэлээ. Шүлэг бүжиг. Оо шүлэг бүжиг юм уу? За тэгвэл шүлгээ шидэх үү? Зайку прасилаха зайка падаж дамастаса зайка
Саскамик кислесний мук, везда ниточки промок. Самолет построен сами, понесемся над лесами, понесемся над лесами, а потом вернемся к маме. Ихтэ найза, чё чого, тоцга чого, цемиргэн болгоора заяо? За. Чого, бохэр яриадэн шүү, заяо? За. Отца, отца. Чё, унгээр гоё исэн шүү, заяо? За. За. Харин өдөө найза, чё нэгэ ээж ау гэр бүлэ хаан байсаар ярж өгөөд? Хавэ чин. Мана аавыг болдоо гэдэг. Ээж? Мана ээжийг солонгоо гэдэг. Мана дүүг шилэн гэдэг. Мана аавыг чаажа гэдэг. Харин мана эмэг чиндээ гэдэг. Манай нэг жолоо гэдэг. Аа тэгвэл хайртай гэр бүлийнхэн бүгд энэ мэнчлээд шүү дээ тийх үү? Аав ээжээ хоёртай хайртай шүү. Өвөө эмээ хоёртай хайртай шүү. Дүүтэй хайртай шүү. Эгчтэй хайртай шүү. Аа юу яг вэ? Одоо харин тоогод үү? Үгээ бүжиг бүжиглэн шүү дээ. Бүжиг биш ээ. Бүжиг биш эс тий? Гүтүү эс. Тийм, дуу эс. Гэт бүжиг эс юм аа. Бүжиг эс юм аа. Тэний одоо яг тоогод болох юм аа бүжиг бүжиглэх юм уу? Бүжгээ бүжгэлээ. Харин тийм. Аа тэгээ бүжгээ бүжгэлээ. Опан Гангнам Стайл. Гангнам Стайл. Нацэнэн тасароун инганжогин ёжа. Кофе хан жанэ ёюл анэн пунгёк иннэн ёжа. Бами омя симжанги бугаожинэн ёжа. Кырон банчон иннэн ёжа. Гангнам Стайл. Баяр хүргэе. Баяр хүргэе. Ананай зин бүжиг өөрөө суулсан уу? Тий. Ямар мундаг юм бэ? Үнгээр мундаг юм бай тэ? Аа. Юу нэ манай зин том болж байгаа ямар мэрэгчтэй болох ч байгаа үү? Уран бүтээлч. Уран бүтээлч. Юу нэ уран бүтээлч болох юм? Юм юм нэ уран бүтээлч. Юм юм нэ. Өнөөдрийн шиг шүлэг уншаад бүжиг бүжиглээд яг энэнийг хийх үү тийм ба? За тэгвэл мундаг том уран бүтээж болоорой гэж хүсэн ирээж байна. За баярлалаа. Гурав талангууд нүдэн ярэ тээ юу? За. 1 2 3. Манай нэг зур бид гарч ир. Апи тапи туги пом. Хэвчэ. Гоёно. Гоё. Алагч дээ нөө? Алагч. Таны та чамаг нөгөө ээж аваа уг нь цай хараад хичээлдээ онцроорэ гэж юм билэг үж байгаа шүү за. За. Тэгээд бас АВЪЯАСЛАГ багачууд нэвтрүүлэгт ирж оролцсонд маш их баярлалаа нэ. За баяртай. Баяртай. Хамаагүй нэ та. Сайн. Чамаг ин гэдэг вэ? Ишиглэн. Хэдэн настай вэ ишиглэн? 4. Аа, өнөөдөр ямар АВЪЯАСЛАГ үзүүлэх гэж ирсэн бэ ишиглэн? Даша Таня. Во, юу яах юм бэ? Шүлэг унших юм аа. Үншэн. За шүлэг уншаарай. Наша Таня кромко плачет. Урани лавречку мечет. Чище Танечка не плачет. Папа купит новый меч. Баярлалаа. Ямар гоё цэвэрхэн гэрлэгтэй байр. Наача, одоо чи дуу дуу дээ тэхүү. За. За. Хүн зөөлөн засан шиэрхээ Хөгжилдэй нарахгүй Батрангалтагнаад Нүдээ нүвчиад Мишин зогсохдоо Сайн байна үгээд Застан өндөлээ Засган мэйсэн жүгшиг Чамбагтагаа дэлээ жүгшиг Зас бутайор байса Засан гохон болчоглоо би Парабайгария! Найтаа чи! Нэг үгэн боруу хэлээд байгаа юм шиг санагдахгүй байна уу? Гихшэг гэдэг байхгүй чи болгоо чигшэг гэдэг шүү. Манай нэг юм том бодод ямар мэрэгчтэй болох вэ? Эмч. Эмч болно. Мэдээж эмч болно бонго. Аха.
Тэгвэл манай найз мундаг сайн юм ч удаарай заяо. За. Манай найз аав ээжийн хин гэдэм бэ танилцуулаач. За. Манай аавыг Бастаа гэдэг, манай ээжийг Сулангаа ээж гэдэг, манай агааг Амика гэдэг, намайг Ишиглэн гэдэг. Аа тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ бүгдэнд нь мэнчлэгээ төшөөдэй тэхөө. Баяр. Баяр. Хайртай шүү гэл. Хайртай шүү юм. Би эмээтэй хайртай, би өвөөтэй хайртай, эмээ ихч гуравдаа хайртай, бас аав ээжтэй хайртай. Хайртай насныхан бүхүмээс нэмжлэг нүлээ авсан бага гэдэгт итгэлтэй. Баяр шүглээ. Харин одоо нөгөө нэг гурав талангууд нүдэн дээрээ заяо. За. Нэг хоёр гурав. Хамгийн чангаар энээр авчих. Манай найз зөв бид гарч ирэв. Апи, тапи, туги, пок. Тэвчээ. Зээ. Гоёно. Бидгэн таалагдсан уу? Таалагдсан. Баяр шүглээ. Чамаг ээж аваа хоог нь сайн ордог. Мундаг хүүхэд алгаар чи ийм гоё бэлэг өгч байгаа шүү дээ. За. Тэгээд ихжиглээ. Аяслаг багчууд нэвтрүүлэгт хурж ирж гоё аяасаа өгсөн маш их баярлалаа. Зээ нэзээ. За. За тэгээд бас нархангийн тоглоомын төвд нэг цаг өнгөө таглах хэрэг юм бичиг билгэж байгаа шүү дээ. За. Яа, баяртай наа. Баяртай. Баяртай.